хүмүүсийн үр төлөөс гэж би. Тэр их яах вэ? Чиний надад амсуурсан гот юм шиг би. Мартаагүй шүү. Чи ямар бодолтой хүүхдээ чигэн? Эц чи надад бүхнийг хэлсэн. Хин чиний охин гэж? Чи бит хоёр. Ахиж хизээч уулзахгүй болцолтой ба. Жоо мат хоёр амиг хуршвс. Үгүй болоод үгүй. Та болно. Намайг хурсан мэдтэй. Та ч гэсэн их хүн мэдтэй. Эй, тэнгэр. Би тэринд чин сэтгэлээсээ хайрт. Хизээч уулзахгүй болцолтой ба. Жоо мат хоёр амиг хуршвс. Тийм болохоор. Би чамаас нэг асуулт асууя. Хин мөчөөс эхлээд би. Амиад ээ. Амдэрсэн болоод явх уу? Аль эсвэл бүгдийг зүйл дуусгая гээд амиад өвчхө. Амдэрлгүй яах вэ? Амид явах хэрэгтэй. Амид хүн аргатай гэдэг шүүд. Чи ядч. Намайг отоод амьд явах хэрэгтэй. Үгүй. Амьд явсны үр төлөөс гэж би. Тэр их яах вэ? Би мэдчихэна. Жихүн хэрунаа. Бат цагааны навчулаж. Жиндүү цаснаа тэргүүлгч. Цэцгсийн үнэр анхилахад. Цасан дундах. Цагаан хас чи минь. Цагийн жаврыг ажиллахгүй. Намайга хүлээгээрэй. Ээч энэ хүүхэд ир үе юм уу? Хурдан аваад юу? Ээч чи энэ хүүхэд ир юмыг асуухгүй. Бараг л хэлсэн. Нялуунаас шулуунаан дээр гэдэг үздэй. Та битий ингэж хатуунд л та ч гэсэн их хүн биз дээ. За яах вэ? Ганцхан удаа харна шүү. Ямар хөөх нүдтэй юм бэ? Хурдан аваад яваач. Эцэг ууцлаа. Чи энэ хүүхдийг харах тавлангүй гэдгээ мэдэж байгаа. Тийм болохоор ийм хүүхэд төрүүлээгүй гэж бодоод царайг нь харах нь битгий хэл ер юм алиг нь ч асуугаад хэрэггүй. Итэн дамлсан. Итэн дамлсан. Энэ хүүхдийн ер юм алиг гэж би асуухгүй. Гацгүй та. Энэ хүүхдийг л амд үлдээгээ чи би танаас хууж юм. Бид энэ удаа даавчийн шийдвэрийг зөрчиж болохгүй. Энэ хүүхдийг эмэд үлдэж болохгүй. Ээжигээ уучлаа. Ээжээ би танаас хой. Ээжээ би танаас хой. Ээжээ би танаас хой. Хийцо. Би хүүхдээ авч чадсангүй. Би хүүхдээ авч чадсангүй.
8 жилийн дараа Луу ахайн өргөө Багагийн дахиж тэр бицэн шивгчэнтэй тоглохгүй шүү. Хэрэв багагийд ямар нэг юм тохиолдох юм бол чиний над толгойтой чинь ярина гэж мэдэрээ. Ойлголаа хат. Дорд би дахиж багагийн сорогч нүрээс салахгүй гэдгийг анхаарч байна. Уу шиг зүрх амар гарах шахлаа. Их ухаа тас тглээ бүжлээ. Багагийн бисэж байгаа. Отчиг үдэж өгөөд ирлээ гэж. Одоо айлт хөгж байна. Юлиныг молоо сунж бүтсэн дараа би шүүед энэ хотгийн дэргэд сүдүүлж ирсэн. Одоо л сууж байгаа. Юу? Тэрний хурдхан дуудаад байна. Их ахын амрыг ирэй. Шүүед энэ нэг олон цагаар хотгийн дэргэд өвдөглөөд суулглаа. Тэр баг балчир хүүгэн болохоор. Баг айгид санаа зовж явахын оронд ганц нэг шивэгчэнд юун ч их сэтгэл гаргадгийн дэ. Наад гарт чинь байгаа хуруувч толгойд чинь юм бодогдуулж амнаас чинь гарах үгэнд тэг болохгүй байна да. Пома, наад ганаач норуулаа тэр. Би өөрийн гараг хөшөөд. Задаж яах нь вэ? Чамаг. Энэ муу шивгчин ингэж өмгөөлж хамгаалаад байгаа болохоор л би өөрөө шийтгэн. Эмээ, таны өнгөндөө заавал явуул та. Эмээ! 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 Дуугаа тат. Эмээ! Жиган. Одоо болно. Юунда хүлээ? Юунда хүлээд байгаа юм бэ чи? Болтгсон бол чиний над чиний надад амсуулсан гот юм шиг би мартаагүй шүү. Би богд хувилгаа юм биш. Битгэл миний төвчээрийг бараарай да шөкө. Хэдэн нэг өдөр чамтай би тооцоо. Багхай танад яагаад тийм сайн битгэн бэ? Намайг зодуулж хахад өмөрч байсан. Бас миний төлөө ойлж байна. Би жирэл нэг шүүгчэн хүүчүү дээ. Энд хэдэн мянган айл байхад чамайг зөвхөн манад шивгчэн болгосон. Имиг ичэн л алдаа. Шивгчэн чи яагаад баяа илээ охин гэж бодож. Тэр яд цөөх гал. Ахаа. Ахаа та яагаа вэ? Зүгээр. Би зүгээрээ. Харин чи арай шүүед энэ нуруунд тасрахж өгөөрэй. Айлглаа. Ахаа энийг хар та. Юу? Сая годмын намайг нэг хүн дугаараа мөрөгчөөд наата чинь гат татгуулаад авахаа даагүрэ гэж хэлсэн юм. Хэцүү. Тэр ирчихэж хин яамоны бичиг мөн бэ? Төмөн үсэг нуглаасан ч мөн бэ? Хэцүү. Чи намайг эндээс гарах хэрэгтэй. Тэр намайг сэрүүн хасын асарт хүлээж байгаа юм байна. Э тэнгэр ийм өдр ирдгийм байжээ. Хэцүү. Чи яагаад вэ?
таныга ингэж их баярлж байхыг. Хөр тараагүй юм бэ? Хэцу гиг мин. Сэрүүн хасын асар. Шүйко, чи надад хязгааргүй хайртай болохоор хөрмийн анхны өдрөө сүйт залуудаа хамаг үннээ тоочиж тэрнийхээ горыг идэлэн би эрэхтэнэ зэрэмдэг болгосон гэдгийг би дуулсан. Яам, чи ийм олон жилийн өмнөх зүйлийг дурсаад яах вэ? Би мартах учиргүй. Цасны дундах цагаан хас чим цагийн жаврыг ажиллахгүй намаага хүлээх ирээ. Чиний минь загсан энэ үг зовлонг давхад ирч хурч бэлгэлдэг байсан. Гэвч чиний үтсэн зовлонгийн дэргэд минийх юу ч биш байжээ. Харин чамайг минь өхлүүд байхад олж арчилж титгсэн тэр өвгөн ноёнд талархаад барьжгүй. Үхийл зовлонгоо нэг үгээр дуустгэн яамай. Швейко, чи минь миний норчлон дээрх юугаар сэлшгүй эрдэн хэвээрэн шүү. Тийм болохоор над дээргэж ирээд ээж охин бид гуравтайгаа хамт амьдраач тий. Ям, чи сая юу гэсэн бэ? Охин гэсэн үү? Чи охинтой гэдгээ яаж мэдсэн? Сая би бэйчин явж ирэхэд ээж чи надад бүхнийг хэлсэн. Хөөх юм. Охин байсан хэрэггүй. Одоо тэгээд хаана байгаа? Чиний ээж ээжт минь охиныг өгч миний байгаа газар руу явуулсан сорогт. Одоо л замдаа зөрөлдөө үзье. Явах хэрэгтэй. Явах хэрэгтэй. Чи тэр хоёрыг олох хэрэгтэй. Олно. Гэхдээ эхлээд чамаагаа дагуулж явна. Болохгүй. Чи болохгүй гэдгийг мэдчихэж байгаа. Одоо миний нөхөр болох хүн энэ хотод маш том их мэдлэлтэй болсон. Чи харин ээж охин хоёроо олох хэрэгтэй шүү. Хөөх их хөхшүү хүн жаахан охин дагуулчихсан. Хаан цавч явдаг юм бол та. Олно. Хоёулаа хамтдаа олно. Чи тэр сэрүүн хасын асарт хэдэн удаа очив? Та томшгоо олон удаа. Би гадуур гармаар байна. Би цаашд ингэж амьдрч чадахгүй. Юу гинэ? Гимэн та бидгийн ингэлтэй. Би гигээ ойр татна гэдэг хүний түүний зөрүүд гэдгийг маш сайн мэдэж байна. Та бидгийн ингэж би биндээ хатуур хаачтээ. Гимэн та бидгийн ингэж өөрийнхөө хийгээгүй хэргийг өөртөө нялцаа л та. Тангснэт намайг болон бидний ихэн тайранд хүмүүсийг аюул даруулж байна. Тэгээд хоёр тэнд хэдэн удаа очив? Хоёр удаа. Эхэндээ сонирхож очив юм. Харин дараа нь тэнд чулуун тамгас илүүлэхээр очив. Энэ үнэн үү? Тийм ээ. Энэ үнэн. Энэ олон жил надтай амьдрах та. Анх удаа надад сэтгэл гаргасан чинь. Энэ шүү. Хээцүү. Эндээс гар. Чигээр ойдоо. Би танаас гуйж байна. Та манай эзнийг битгий зодоорой. Би чамд хуутдаг. Тэнийг амтсан биш. Чи над дээр өрсөн анхныхаа өдрөөс намайг хуурсан мэттэй.
Эхнэр нөхөр хайрлаж халамжилдаг байхад чи ятаж ганц удаа намайг хайрлсан юм уу? Чи зүс царай зүрх сэтгэлийн хувьд хинт ч голөгдөхгүй сайхан залуу мөртлөө яах гэж над шиг юмтай дандаа ингэж тэрсэлдэж байдгийг бэ? Яах гэж? Яах гэж гисэн? Яах гэж гэдгээ мэдгүй байна чи. Чига. Би чамаас гоё. Чи намайг зүгээр арайгч. Үгүй. Үгүй. Чи надтай өөрт амьдрах болно. Өөрт надтай амьдрах. Ууа хайм өргөө. Шүүе ди миний бодлоор оргож босоогүй. Эмээхээ булшинд мөрөхөр явсан байж тарлаа. Булши. Тиймээ тэр өчтөр надаас ордноос гарахын тулд хэн тандах ёстой гэсэн гэтэл би бидний хувьд ордноос гарна гэдэг боломжгүй гэдгийг ойлголсон. Тэр эмээгийнх нь булшиг мэдэх үү? Тиймээ би мэдэн тэрнийг анх манад ирж байхад би эмээ дээр найчиж мөргөлж байсан юм. Хурдхан олж ир. Хэцүү. Яг одоо надад баярлах, гониглах олон мэдрэмж төрж байна. Арай шүйеди миний үгүй. Гихмин энэ орчлон хорвоо дээр адилхан хувь тавилантай. Та тамшгүй олон хүмүүс яа шүү дээ. Та битгий ингэж хэрэггүй зүйлээр. Шүү эдин, чи чинь хайчцдаг хүүхдвээ. Баг хай, хэз өгчээ, намайг өшөөгөрөө. Би эмийнхэн булшинд очиж мөргөөд тэрэндээ ярах зөндөө юм байсан учраас л би явчихсан юм. Би өмнө нь яагаад анзаарч хараагүй юм болоо? Энэ нүдийг, энэ оруулыг гэг минь болохгүй. Баг хай, та яасан юм бэ? Танд хэлээгүй болсон болохоор тавралчихсан юм уу? Яалаа гэж дээ. Эмээ чинь чамд өмнө аав ээж чинь талаар юу гэж ярьдаг байсан бэ? Миний ээж өвчгсөн хатан. Харин аам минь ас хол шинжанд нүүрс малцтай байсан гэсэн. Эмээ минь намайг аваад аавтай минь уулзуулахар яваад олж уулзах чадаагүй. Эмээ минь хүн төвчөнд тусаад мөнгө олох гэж намайг танаар шивгчэн болгосон юм. Эмээ минь энэ бүхнийг зөвхөн луу огтын баг хаа тэлэрэ гэж цахиж байсан. Чи өөрийнхөө төрсөн өдрийг хизээ гэдгийг мэдхүү. 6 сарын шинийн 10-нд намайг төрөх тэр өдөр их бороотой байсан гэсэн. Эмээ минь намайг тэврээд нуурын хөвгөр явж байхад борооны тусал нуурын мандал дээр өсчихийг хараад шүйдэн гэдэг нэрийг харилсан гэсэн. Шүйдэн. Шүйдэн. Миний ах. Бид шөөх өгнө аваад явна. Эртэн хоёр тийш болсон дээр. Өөгч биш булчирхаач биш ингэж амьдэрсэн нас салсан нь дээр. Оо за. Шөөх. Чин талаар юу гэж бодож байна? Би ч гэсэн. Эртэн хоёр тийш басан дээр гэж бодож байна. Ухайста. Жиган. Энэ бүгдийг хурдан дуусгахур болго. Юуны төрөнд та нар минь намайг сал гэж битгий шахаж хардаачтай. Өнгөрсөн 8 жилийн турш би Шөкөг дандаа зовоож хайр амсуул чадаагүй гэдгийг мэднэ. Би тэр буруугаа ухаарсан. Вантаа. Би тэнийс ингэдэггүй. Шөкө охин надтай үлдээгээчтэй. Тэрэсгүй та надад дахиад ганцхан боломж олгооч вантаа.
Чигээ. Чи чинь яаж байгаа хүүхдээ? Чи ямар бодолтой хүүхдээ, Чигээ? Би салахгүй ээж. Би салахгүй. Би тэрэнд хөширгсэндөө ингэсэн юм биш. Би түнгүүгээр амьдрч чадахгүй. Би тэрэнд чин сэтгэлээсээ хайртай. Чин сэтгэлээсээ хайртай. Чига. Ата болно. Чи битгий жүжигл. Хутлаа биш шүүхгүй. Надад итгэжтэй. Чамаас би гуй. Надад дахиад ганцхан боломж олгоочтэй. Нэг жилийн хугацаанд намайг яаж өөрчлөлтөхийг хараачтай шүүхгүй. Хэрвээ ганцхан боломж олгож надтай үлдэх юм бол би үлдсэн бүх амьдрал зөвхөн чиний төлөө зориулж шүүхгүй. Чамаас би гуй. Шүйкө. Чи намайг мэдэнд. Би хүний өмнө ингэ зөвхөр жоохон биш. Гэхдээ. Гэхдээ чи надад ийм л үнцэнтэй болохоор би ингэж байна. Би үнэхээр чамгүйгээр амьдрч чадахгүй юм шүйкө. Чамаас бигүй. Надтай үлдээчтэй шүйкө. Тэгвэл нэг болцолтой. Юу ч ус над тамаагүй л. Би бүгдийн билүүлэхэд бэлэн байна. Шүүед нэг аав ээжтэйм цог явуулчих. Учирна. Шүүед миний охин. Юу? Хин. Хин чиний охин гэж? Чи бас л намайг хуурч ясаа хэрэггүй. Чига. Би чамаас гуй. Шүүед энийг минь. Аав ээжтэй минь цог явуулчих л та, Чига. Хэрвээ чи зөвшөөрвөл Билөө аахтын сайн бэр байж сайн гэргээ байна гэдгээ амлая. Хэрвээ чи итгэхгүй байгаа бол би чам энэ бүхний баталгаа болгож ахин нэг нууц хэлье. Сэрүү хасыг асрын эзэн бол миний хуучин нөхөр. Юу? Хин чиний нөхөр гин? Шүүди. Эмээ чинь чамд ярьдгийл байсан баг. Би баахтай сахилахгүй хөтэйсэн болохоор айлын хашаа өдөө урж байгаанд бугалган дээр нилээн сотон зоригтой болсон. Тэгвэл миний охин. Энийг хараа. Аава. Миний охин. Эмээ надад энэ тухай ярьж байсан.
Эмээ уулзсан хүмүүстэй л таны тухай, таны сорины тухай хэлдэг байсан. Эмээ бид хоёр таныг хайгаад л байсан, хайгаад л байсан. Аваа, эмээ одоо өд болчихсон болохоор та тэрэндээ уулзаж чадахгүй болсон. Лөө ахаа, та ачлал инэрэнгүй сэтгэлээ харуулж, охиныг минь автоын цуг явуулж өгнө. Шүү юудэнийг эндээс явахыг манай жигээ маань шийднэ. Би шүүэка шүүэдэн хоёлыг нь авч өгнө. Яам, охиноо аваад яв. Миний охин насандаа ахцсан зовлон амссан болохоор чи түүнд минь аз жаргалтай амар тайван амьдрал бий болгож өгөх хэрэгтэй. Шүүэка, чи элэг бүтэн инх тух амьдралыг хүсэхгүй байх гэж үү те? Та нарын энэ үгэн чинь уяраад чамд Шүэког өгч явуулна гэж санаагүй биз? Юу нь яагаад Шүэкогийн дүлцдэг чи мэдэхгүй? Надтай амьдэрсэн 8 жил, чамтай амьдэрсэн 1 жилийн хугацаа хамаагүй урт байгаа биз? Тийм болохоор л энэ дүлцсэн. Миний санахны чиний хорон санааг л ойлгодог баг. Тиймээс Шүэко энд барьсан дүлцэж Шүэдийн үжин вантан бид хэдийг явуулж байгаа биз дээ? Чамд сэтгэл нь шимширч энтерсэн ихнэр хэрэгтэй гэж юу? Шүэког шаналж байгааг харах чамд яалалт гэж үү дээ жиган? Чамд над шүэд энэ ч нөхсөн бол эндээс хурдан явж үз. Яв, гооч охноо аваад яваач дээ. Ээж, томгил миний тэмүү юм бол ягт лөө охтын баг хой болох гээд байгаа юм бэ? Та аав хойлоо ээжиг аваад ивэ л да. Ээж, та намайг баг хот минь өрчөөд одоо бас яагаад өрхөх гээд байгаа юм бэ? Та нар. Та нар ахаал шинэ арга хэрэглэхээр шийдэжээ дээ. Жиган, чи их хур хоёрыг хагацж ядаж байхад битээ хатуурхач дээ. Хочим яагаад гэд үлдсэнийг охныг минь том болсон хань хэлж өгөөрэй. Яам, охноо сайн хайрлаж, хүлэн дулаан голомтой бадрааж миний охиныг хайраар дутаалгүй өсгөөрэй. Ээжэ, та намайг аваад үлдсгэлтэй. Би танаа сахиад тоолохгүй ээжэ. Энэ бүх гай зовлон би л ихлүүлсэн. Тэр бүхнийхээ хариуд луу охноос уучлах хүсгээ илэрхийлье. Жиган, чинь цагсаа 3-1 илэг бүтэ амдруулж өгөөч тээ. Жиган, би чамаас гуй. Шүэко, чи анхнаасаа ийм бодолтой байсан. Чиний надад амласан амлалт бас л худлаа байсан хэрэг үү? Тэгж хийж байхдаа чи бас л намайг хуурч исэн хэрэг үү? Тийм бол хамаа алах. Яг одоо эднийг хадагаад юм. Чамд жаахан ч гэсэн ичүүр гэж байдаггүй юм бол яг одоо эднийг хадагаад юм. Эгми, ээжиг минь эргүүлж өгөөч гэж би танаас хууж байна. Та яагаад миний ээжийн дүлдэх гэж байгаа юм бэ? Жиган, энэ бүгдийг хурдан дуусах. Цэргүүд! Яг одоохон эднийг манайхаа төв. Үгүй, Шүэко! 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 Бальцгаа! Гой, бальцгаа! Энд байгаа бүх хүмүүс, тэр тусмаа миний охины зовж шаналж байгаа бүхэн надаас ихлэлтэй болохоо. Энэ бүхний үр уурхай ингээд үгүй болоод үгүй. Шүэко, Шүэко, Шүэко сэргэлтэй. Шүэко, ээжэ. Шүэко, Шүэко сэргэлтэй. Хээ, тэнгэр минь, ямар эмхтэй үн гэхээр ийм байдаг байна. Отчий дуу. Хүүч энэчний дэргэд маш сайн отож байдаг гэсэн. Үхсний хүртэл амьдруулах шидтэй юм гэлээ. Би яваа залаад ий. Ээжэ, битгээлдэ. Битгэн намайг ойлгоод байл да. Би танаа захиад салахгүй ээжэ. Би охноо алчлаа. Би охноо алчлаа.
шүүхэ. Жиган чиний төлөө энд хамгийн сайн отчийг дуудаулсан. Харин отч хэлэхдээ отч чадах бүхнээ хийсэн. Одоо бид Дэд Тэнгэрийн авралт найдахаас өөр арга үлдсэнгүй. Шүйкү. Хэрвээ чи амьд үлдэх юм бол би чиний тэр өдрийн бодол шөнийн зуд осох хүмүүстэй чинь хамт явах боломжийг олох юм. Хэрвээ тэгж чадахгүй бол чиний хүссэн бүхэн чинь санснаар ч болохгүй шүү. Чига чи миний амьдрал юм. Сүүлч юм учд хүслийг минь болгоолоо. Анхны нөхөр сэтгэлтэй. Авайл нөхөр жоромтой. Шүйкү. Чиний саяын хилдэг. Авайл нөхөр жоромтой. Энэ үг над чиг амтанд хэзээ ч тохирохгүй шүүхү. Над чиг амтанд хэзээ ч тохирохгүй. Ээ тэнгэр минь хүн гэдэг амт бүх зүйл үхлийн ирмэг дээр ирсний дараа л бүгдийг ойлгодог юм байна. Шүүхү. Чи бидний харамслыг нэнгэлхийн тулд амьд үлдэх хэрэгтэй шүү. Чамайг минь амьд үлдээсэй гэсэн болгоны сэтгэлийн дуудлагыг сонсож байна охин минь. Охин минь, чи амьд үлдэх хэрэгтэй. Үгүй бол өгөн миний хэлүүлсэн гимиг юу цайруулах юм бэ? Яам. Хонгор. Би энд миний гарыг хатгаач. Шүэд энэ. Ээжэ би энд энэ. Ямар олон жил. Та хоёрынхоо гараас атахыг хүссэн юм бэ? Хайрлаж. Хайрлуулж. Хамтдаа байхын утга учир. Энэ орчлонгийн. Хамгийн дээд жаргал бол. Хайртай хүмүүс ихээ. Гараас атах. Гэгмин! Гэгмин та бидгийн ингэлтэй! Би гэгийн... Sorry! Үйл! Мэнжи сара одоо шахахаар үйл нь! Яах гад ахан бэй жаналх хүнгүй! Ага ордыр хэсэждээ! Би чи их авахаа гэ гацаад нь шүү дээ. За одоо чи шүү юу л их авахаа гэдэг вэ? Бишээ юу л ингэж амьдэрч чадахгүй. Чаашид гэж үсэн. Чаашид. Тэгэл очоод зүгээр тэрэл авах. Явж ядаалах. Голоос нь ахуу араас нь. Энэ хоёр чи хоёулаа юм ярьж чадж байгаа. Эмийнхээ булшинд мөрхөөр явж явсан байж тарлаа.